Өнөөдөр чинь 6 дугаар сарын 28 ингэн ингэн өнөөдөр амралтын өдөр шүү дээ. Аливаа худал амлалтанд хүрэхгүй байх. За энэ ч ойлгомжтой. Хамгийн гол нь гэр бүл үр хөвгтийнхээ төлөө ямар ч эргэлзээгүйгээр иргэний зориг ногоо намыг сонгож ирээдүйгээ баталгаажуулах. Энэ л өнөөдөр миний хамгийн чухал ажил юм байна да. Сонгогч таны сонголт хэрэгэн байж Монгол түмэн минь өөдлөн дэвжих болдог ба. Иргэний зориг ногоо нам.